2025 он замын даргын A05 тоод менежментийн нэгдсэн тогтолцооны хэрэгжилтийг сайжруулах тухай тушаал түүнд суурилсан нэгдсэн төлөвлөгөөний хүрээнд бид менежментийн нэгдсэн тогтолцоонд үе шаттайгаар шилжиж олон улсын стандартын шаардлагаар бодит ажил, үйлдвэрлэл үйлчлэгээний үр дүнг баталгаажуулж байна. Бүх салбар нэгж яагаад менежментийн нэгдсэн тогтолцоонд бүрэн шилжих шаардлагатай вэ? Менежментийн нэгдсэн тогтолцоон системийг баримт бичих болон ажлын байрны бодит үйл явц дээр суулгах зорилготой. Харилцан үйл дата процессууд хэмжих үзүүлэлттэй төлөвлөлт, бодит нотлохонд суурилсан гүйцэтгэлийг бий болгохын тулд бүх салбар нэгжүүд нэгдмэл систем рүү шилжих шаардлагатай. 2025 оны сорилт баталгаажуулалтын аудит. 2025 онд Улаанбаатар төмөр замын 9 салбар нэгж олон улсын стандартын шаардлагыг хангаж буйг дүгнүүлэх баталгаажуулалтын аудитэд орж байна. Энэ бол зөвхөн шалгалт биш, хийсэн ажлын үр дүнг үндэсний түвшинд баталгаажуулах алхам юм а. ISO не просто цифры на бумаге. Это система, которая позволяет сделать ежедневную работу каждого сотрудника измеримой и контролируемой, а в конечном итоге повысить производительность труда и производственную дисциплину. По итогам аудита 2025 года мы увидим, действительно ли нововведения реализованы на практике и какие результаты это принесло. За сүүлийн жилүүдэд бид удирдлагын манлайлалын соёлыг бэхжүүлэхэд онцгой харж байна. Ингэснээр мэдээллийн нээлттэй байдал, дотоод хяналт, за мөн одоо шийдвэр гаргах хурдыг нэмэгдүүлэхэд чухал ач холбогдолтой. Өөрөөр хэлбэл энэ бүгдийн үндсэн менежментийн нэгдсэн тогтолцоо буюу нэг хэлээр ойлгох, нэг хэл дээр ярих болцоог бүрдүүлж байгаамаа. Тогтолцоо ба гүйцэтгэлийн бодлого. Систем гэдэг бол нэг удаагийн кампани ажил биш. Эрсдлээ ярьдаг, асуудлаа нээлттэй шийддэг соёл бидэнд хэрэгтэй. Бид яг үнийг л бүтээж чадна. Менежментийн нэгдсэн тогтолцооны ажлын хүрээнд 2025 онд тээвэр зохион байгуулалтын алба, Улаанбаатар эмчээгийн ажил буулгалтын технологийн бичиг баримтуудыг 9001, 45001 стандарт нийцүүлж баталгаажууллаа. За үйлчлүүлэгч байгууллагатай хамтран ажиллахад ил тод мэдээлэл, хариуцлага хоёр л хамгийн гол нь. ISO 9001 шаардлагууд орж ирснээр бид гэрээ үйлчилгээний урсгалаа илүү системтэй болгосон. Энэ нь аудитын байгууллагын шалгалтаар шууд харагдана. За манай албаны хувьд бол эрсдлийн үнэлгээг өөрсдөө хийдэг болсноороо ажлын байрд бол урт хяналт бол сайжирсан. Замын үйлчлэг, зам шалгалтын хэмжилтүүд баримтаар баталгаажих ёстой. Хэмжилтийн мэдээлэлээ нэгтгэж тайлагнах хугацааг мөн багасгаж чадсан байна. Мөн стандартад суурилсан ажиллах арга барилд хэвшүүлж одоо эхлээд байна. Зорчигч үйлчлэгээний чанар, санал гомдлын хяналт бүгд стандарттай зохицох ёстой. 2025 онд бид энэ системийг бодитоогоор дамжуулсан байгаа. Хэн хариуцаж яаж хаагддаг нь бол тодорхой болсон. Энэ бол том давуу тал. Зоригжуулсан хамгаалалт, онцгой байдлын албан, харуул хамгаалалт, галын аюулгүй байдал гэсэн үндсэн хоёр чиг үүргээр ажил үүргээ гүйцэтгэдэг. Манай ажил үүрэг онцгой нөхцөл гүйцэтгэдэг тул менежментийн нэгдсэн тогтолцоог нэвтрүүлснээр ажилчны ажил үүрэг илүү нарийн, илүү бодиттой болсон. Аюулын үед хэн юу хийх нь бүх төвшөнд тодорхой болсон гэж үздэг. Тээврийн хяналт бол системийн төв цэг юм а. Манай ачаа зарчигч тээврийн хөдөлгөөн бүгд нэгдсэн технологи процессор явдаг. Тэгээ бид мэдээллийн урсгалыг нэг мөр болгож бүх хяналтын цэг объектыг стандартын дагуу илүү тодорхой болгосон. За аудит дээр энэ өөрчлөлт бол маш тодорхой харагданаа. 2025 онд бид төлөвлөлтийн шинэ тогтолцооны шинэ төвшөнд гарлаа гэж үзэж байна. Одоо бүх нэгж нэгэн зорилгын төлөө стандартын шаардлагад нэгэн зэрэг нэгэн хэмнэлээр шилжих ёстой. Менежментийн нэгдсэн тогтолцоо бол зөвхөн салбар нэгжүүдийн ажил биш. Замын хэмжээний бүх байгууллагуудын хамтын харилцаг, албадын оролцоо юм а. Хамтдаа нэг системээр нэгэн шаардлагаар урагшаа явцгаая. 2025 он бол баримт бүрдүүлэлтийг бодит хэмжилт, бодит хяналт, бодит гүйцэтгэл дээр суурилуулах жил байлаа. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг нийт 27 салбар нэгжээрээ ISO 9001 чанарын менежментийн тогтолцоо, ISO 45001 хөдөлмөрийн эрүүл мэнд, аюулгүй ажиллагааны менежментийн тогтолцоо, ISO 22000 хүнсний аюулгүй байдлын менежментийн тогтолцоо, ISO 14001 байгаль орчны менежментийн тогтолцоо, ISO 21001 боловсролын байгууллагын менежментийн тогтолцоогоор гэрчилгээдсэн.
2020-оос 2025 он бол Улаанбаатар төмөр замын хувьд тогтолцоонуудын хүний нөөц чанар, аюулгүй ажиллагаа, байгаль орчин, сургалт, хүнсний аюулгүй байдлын тогтолцооны хөгжлийн жил байлаа. Бид нэг зорилгын төлөө илүү аюулгүй, илүү чанартай, илүү системтэй төмөр замын төлөө ажиллаж байна.